TVT Home Shopping нэвтрүүлэг таны гал тогоонд булангаараа үргэлжлэн хүрч байна. Энэ удаагийн дугаараараа бид таны эрүүл мэндэд тустай нэгэн бүтээгдэхүүнийг санал болгох гэж байна. Энэ юу вэ гэхээр Их Британи улсад үйлдвэрлэгдсэн Doulton брендийн ус сэвэршүүлэгч юм. Тийм ээ, ус цэвэршүүлэгчний талаар мэдээлэл өгөхөөс өмнө ер нь яагаад хүмүүс усыг цэвэршүүлж хэрэглэх ёстой юм бол гэдэг талаар мэдээлэл өгье. Хүний биеийн 3-ны 2 нь уснаас бүрддэг. Бидний байнгын зайлшгүй хэрэглэх ёстой зүйлсийн нэг нь бол ус байдаг. Гэтэл өдөр тутамдаа цэвэр усыг хэрэглэх нь маш асуудалтай болсон. Яагаад вэ гэхээр усны их үүсвэртэй заман шугам сүлжээнээс шалтгаалаад ус маш ихээр бохирддог. Харин бидний санал болгож байгаа энэхүү ус шүүгч таны өдөр тутамдаа хэрэглэх усыг байнга цэвэршүүлж өгөх болно. Гэр бүлээрээ хамгийн хямд төсөр аргаар энэхүү ус цэвэршүүлэгчийг авч хэрэглэснээр цэвэр ус танд очих болно. За, ингээд бүгдээрээ Doulton брендийн ус цэвэршүүлэгчтэйгээ танилцацгаая. Хэрэглэгч та бүхэндээ бид хамгийн сайн чанарын шалгагдсан баталгаатай ус цэвэршүүлэгчийг санал болгож байгаа билээ. Энэхүү бүтээгдэхүүн нь Их Британи улсад үйлдвэрлэгдсэн 150 гаруй жилийн туршид тасралтгүй сайжруулан бүтээгдэж ирсэн дэвшилтэт технологийн шийдэл юм а. Doulton брендийн ус цэвэршүүлэгч нь үйлдвэрлэлийн бүх шат дамжлагын явцад ISO 9001 чанарын стандартыг хатуу мөрддөг. Бэлэн болсон бүтээгдэхүүн бүрийг олон улсын хамгийн хатуу стандартын дагуу нарийн шалгаж худалдаанд нийлүүлдэг. Усны шүүлтүүр нь олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн итгэмжлэгдсэн лаборатори NSF болон Их Британийн ус хангамжийн стандартад хяналт тавьдаг WRAS байгууллагын стандартуудыг тус тус бүрэн хангаж чанарын гэрчилгээнүүдийг эзэмшдэг болно. Мөн Монгол улсын ундны усны чанар аюулгүй байдлын MNS Тэг 900 2005 оны стандартын шаардлагыг бүрэн хангаж байгаа бөгөөд мэргэжлийн хяналтын ерөнхий газрын төв лабораторийн шинжилгээнд хамрагдаж дүгнэлт гаргуулсан юм а. Харин одоо үзэгч та бүхэндээ энэхүү Doulton брендийн ус цэвэршүүлэгчийг хэрхэн яаж холбох талаар мэдээллийг өгье. За, тэгэхээр мэдээж айл болгоны крантны урд байдаг энэхүү болтыг нь авч өгнө. Болтыг нь авсны дараа ус цэвэршүүлэгчний гуурсаа холбож өгнө. За, яаж холбох вэ гэхээр энэхүү харагдаж байгаа болтыг эргүүлэн хийж өгнө. За, тэгэхээр айл болгоны крантны хоолойнд мэдээж таарах болно. Та крантныхаа урд талын болтыг нь аваад энэхүү гуурсаа холбож өгнө. За, тэгэхээр та хоол ундны усаа авах гэж байгаа бол энэхүү цэвэршүүлсэн цэвэршүүлэгчнээсээ авна. Харин өдөр тутамдаа аяга тавгаа угаах цэвэршүүлсэн ус хэрэглэх шаардлагагүй үедээ энэхүү хоолойноос нь бас авах боломжтой юм а. За, тэгэхээр та энэхүү бүтээгдэхүүнийг худалдаж аваад эхний удаад хэрэглэх гэж байгаа бол усаа 10 минут гожуулсны дараа хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. Ингээд үзэгчид ээ үргэлжлүүлэн энэхүү ус цэвэршүүлэгчний талаар мэдээлэл аваарай. Цэвэр байгалийн түүхий эд материалаар хийгдсэн тул хамгийн аюулгүй дээд зэрэглэлийн шүүлтүүр болж чадсан байна. Үүнд Doulton шүүлтүүр нь 100% байгалийн гаралтай хөрс шаврыг ашиглан дэвшилтэт технологиор хийсэн тул ус шүүгдэх явцад усанд байгаа хүний эрүүл мэндэд хэрэгтэй эрдэс минералууд хэвээр хадгалагддаг байна. Мөн гадны ямар нэгэн бодис, амт, үнэр нэмэгддэггүй. Шүүлтүүрийн керамик хана нь 1.9 микрон буюу 1 мм-ийг 10,000 хуваасны 9-тэй тэнцэх хэмжээний бичил нөхөн бүтэцтэй. Энэхүү маш жижиг бичил нүхнүүдээр ус шүүгдэх явцдаа түүнд агуулагдаж байсан ням бактери, зэв, бусад бохир хэсгүүд нь 99.99% цэвэрлэгдэж шүүлтүүрний гадаргуу дээр үлддэг. Бактерийн эсрэг үйлчилгээтэй. Шүүлтүүр нь мөнгөжүүлсэн микроэлементийг агуулсан байдаг бөгөөд энэ нь шүүлтүүр дотор элдэв нян бактерийн үржих нөхцөлийг хааж өгдөг. Ингэснээр шүүлтүүрийг удаан хугацааны туршид ашиглах явцдаа ариутгах шаардлагагүй байдаг. Өнөөдөр дэлхийн олон оронд ундны усны төвлөрсөн хангамжийг ариутгах, түүнд агуулагдаж байгаа элдэв нян бактерийг устгах, хүн амын дунд ундны усаар дамжин элдэв халдварт өвчин тархахаас сэргийлэх зорилгоор усыг хлоржуулан хэрэглэдэг байна. Гэтэл ундны усанд агуулагдаж буй хлор нь байвал цохих хэмжээнээс хэтэрсэн тохиолдолд хүний эрүүл мэндэ сөрөг нөлөө үзүүлдэг. Доолтон усны шүүлтүүр нь идэвхжүүлсэн нүүрс бүхий давхаргатай бөгөөд энэ нь усанд агуулагдаж байгаа хлорыг 96% шүүж ариутгаснаар ундны усны амт үнэр эрс сайжирдаг байна. Ундны ус нь хангамжийн системээр дамжин түгээгдэх явцдаа хүний биед хортой, элдэв хүнд металл, түүний дотор хар тугалгаар бохирдох нь түгээмэл байдаг. Тэгвэл Доолтон шүүлтүүрийн ионжуулсан давирхай хийх бүтэц нь эдгээр хүнд металл, хар тугалгыг 99.2% хүртэл шүүдэг байна. Ашиглалтын хугацаа урт байдаг. Далтон шүүлтүүрийн ашиглалтын хугацааг дунджаар 6 сар гэж тогтоосон байдаг бөгөөд уг хугацаа нь усны бохирдлын хэмжээ болон ашиглалтын нөхцлөөс шууд шалтгаалдаг. Манай орны нөхцөлд нэг жил хүртэл хугацаанд шүүлтүүрийг солихгүйгээр зааврын дагуу авч цэвэрлээд дахин ашиглах боломжтой. Ингэснээр бусад төрлийн шүүлтүүртэй харьцуулахад эдийн засгийн хувьд илүү хэмнэлттэй юм а. Бид танд дэлхийд танигдсан чанар болох Их Британи улсын FICL компанид үйлдвэрлэсэн Dalton брэндийн ундны усны шүүлтүүрүүдийг санал болгож байгаа билээ. Dalton брэндийн усны шүүлтүүр нь 150 гаруй жилийн туршид тасралтгүй сайжруулан бүтээгдэж ирсэн дэвшилтэт технологиор үйлдвэрлэгдсэн бөгөөд өнөөдөр 140 гаруй оронд худалдаалагдаж сая сая хүмүүсийг цэвэр аюулгүй ундны усаар хангаж байгаа дэлхийд тэргүүлэх зэрэглэлийн брэнд бүтээгдэхүүн юм а. Гэр бүлийнхээ хэрэгцээнд Зааман албан байгууллага гээд бүхий л хэрэгцээнд цэвэр усыг хэрэглэхийг хүсвэл та 70 17 99 99 дугаарт холбогдон энэхүү Дөлтон брэндийн ус цэвэршүүлэгчийг аваарай.